За хамт дүр залбирцгаая. 기도드리겠습니다. Нэгүсэл ба хайраар бэлхэм дүүрэн бурхан аамин. 하나님 아버지, Биднийг нэг газар дуудан цуглуулж мөн бурхны үгээр сургамж авахулж байгаа талархаж байна. Энэ цагт эзэн ариун сүнс та хамтдаа байна. Бурхны үгээр бидний сүнсийг илүү гэрэлтүүлэн гэгэрүүлж эзний хүсэл юу вэ гэдгийг илүү ялган салгах мэрэгэн ухааныг өгч үгэн дотор амьдрах хүч чадлыг нэмж өгөөрэй. 1-р ээлжийн 101-ийн семинар үргэлжилж байна. Энэ удаа шинээр үгийг сонсож байгаа хүмүүс нэг хүн ч алдагдалгүйгээр бүгдээрээ сүнс нь аврагдахад ажиллаа явуулж онцгойлон үгийг дамжуулж байгаа хүмүүстэй хамтдаа байна. Эзний хүч чадлаар хүчтэйгээр сайн мэдээг танхаглан тараахад ажиллаж өгөөрэй. Мөн эзэн дотор биднийг эрхмээр хэрэгжилж өгөөрэй. Өнөөдрийн бүхий л цаг хугацааг эзэн ариун сүнс та хамтдаа байж тусалж өгөөрэй. Бидний аврагч эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. Магтан дуулуулж өгнө.
자. Магтнууны багван их сайн дуулчих шиг боллоо. Одоо нэг баярлаа. За бүгдээрээ Эхлэл 41 дэх бүлгээс харъя. Эхлэл 41 41 дэх бүлэг 40 дугаар ишлэл. За би уншнаа. 41 дэх бүлгийн 40 дугаар ишлэл. Чи миний өргөөг захир. Миний ард түмэн бүгдээрээ чиний амаар байг. Би зөвхөн хаан ширээнд сууж байгаагаараа чамаас илүүгэв. Фараон харагтун. Би чамд Египтийн бүх газар нутгийг захируулна гэж Йосефт хэлээд. Тамхтай бөгжөө гараасаа мултлан Йосефийн гарт зүүж. Нарийн даавун дээлээ өмсгөн алтан гинжийг хүзүүнд нь зөв. Тэгээд тэр өөрийн 2 дахь сүг тэргэндээ түүнийг суулгасан ба түүний өмнө сүгдэцгөө хэмээн хашгирч байлаа. Ийхүү Египтийн бүх газар нутгийг фараон Йосеф захируулжээ. За энэ хүртэл байна. За одоо Зургийн нэгдсэн семинарын 1-р ээлжийн семинар яг болж байгаа. За жаахан бас сонирхол татаж магадгүй гэсэндээ 2 дахь өдрийн нөхцөл байдлын тухай хэлье. За урьдчилсан бүртгэлээр 11,246 хүн, очиж бүртгүүлсэн 445 хүн, бусад ээлжийн оролцогч нар 519 хүн гээд нийт 12,213 хүн та бүртгүүлж хамт үг сонсож байна. За одоо 1-р ээлжээс авахуулаад л олон хүмүүс оролцож байна. Одоо яг сайн мэдээний үгийг дамжуулж байгаа үе байгаа. Тэгээ зүрх сэтгэл дотрооч болтугай та бүхэн маань залбирангаа үгээ сонсорой гэж хүсэж байна. За өнөөдөр энд Эхлэл 41-р бүлэг дээр Йосефийн тухай үг энд гарч байгаа. За сэдв маань Йосефийн фараон ба Мосегийн фараон гэдэг энэ сэдвэр үгийг дамжуулах гэж байна. Йосеф Есүсийн сүүдэр гэж хэлж болно. За тийм учраас Йосеф Есүсийн сүүдэр. За тийм учраас Йосефийн цаг үеийн фараон хаан бол нэг талаараа бурхан аавын сүүдэр гэж хэлж болно. За гэхдээ энэ гитлэл ном дээр гарч байгаа фараон хаан бол их муу фараон байдаг. Тийм ээ? Египтээс Израильчуудыг гаргахгүйгээд за Египтийн тэр фараон за Мосе ч гэсэн Есүсийн сүүдэр байдаг учраас гитлэл ном дээр гарч байгаа фараон бол бузар сүнсний сүүдэр гэж хэлж болно. За өнөөдөр Йосефийн фараон ба Мосегийн фараон гэдэг сэдвээр үгнээс дамжуулах гэж байгаа. За эхлээд
Энэ Йосеф Есүсийн сүүдэр болж, Мосе Есүсийн сүүдэр болж байгааг товчхондоо хэлээд за энэ Египт Йосефийн тухайн үед байсан фараон хаан хэлж байгаа үгийг нь харах юм бол тэн дотор хид хідэн тийм ээ бурхан бидэнд хэлж байгаатай яг адилхан зүйлсүүд гарч байгаа. За түүнийг ихлэ бодож үзэх хэрэгтэй. За дараа нь Египтийг захирч байсан Мосегийн үеийн фараон хаан байна. Бузар сүнсийг хэлж байгаа. Мосе Египтэд байгаа Израилийн ард түмнийг тэндээс гаргаж ирсэн гэдэг нь Есүс бузар сүнсний эрх мэдлээс биднийг гаргаж ирсэн дүр төрх байна. Мосе үнэхээр одоо баттайгаар шийдэж Израильчуудыг Египтээс гаргаж ирж байгаа. Тэр тууштай байр байдлыг бид нар сурах хэрэгтэй. Мөн Мосе Израилийн ард түмнийг Египтээс гаргах үедээ за Библиэлд Израиль бурхны хүү бөгөөд бас түүний түг түмэн буюу цэрэг гэж хэлж байгаа. За тэгээ ягаад Египтээс гарсан бэ? Дайн тулаан хийхийн тулд Египтээс гаргасан байна. За шинэ гэрээний үед амьдарч байгаа бид нар ч бас эзэн биднийг аварсан зорилго бол сүнслэг тулаанд оруулахын тулд биднийг дуудсан байна. За тиймээс энд Йосеф болон Мосе энэ хоёр дээр төвлөөд Египтийн хаан фараон за үүнийг бас харангаа бидний итгэлийн амьдралдаа хэдийн сургамжийг аваасаа гэж үзэж байна. За эхлээд энд эхлэл 41-р бүлгийг харъя. 41-р бүлэг 40-р ишлэл байна. Чи миний өргөөг захир. За фараон хаан хэлж байгаа. Миний ард түмэн бүгдээрээ чиний амаар байг. Би зөвхөн хаан ширээнд сууж байгаагаараа чамаас илүү гэв. Фараон харагтун би чамд Египтийн бүх газар нутгийг захируулна гэж Йосефт хэлээд. За энэ дүр төрх бол Есүсийн дүр төрхтэй бүр яг адилхан байна. За тиймээс Йосеф аавынхаа хайрыг хүртэж байсан хүү байсан. Есүс ч бас бурхан эцгийн хайрыг авсан хүү шүү дээ, тийм үү? Тиймээс Йосеф 10 ах нартаа үзэн ядагдаж Египт рүү зарагдаад шорон дүртэл орсон. Есүс энэ ертөнцийн дээр Израилийн газар нутагт үнэхээр сайхан зүйлийг авчирж ирсэн. Гэтэл Израилийн ард түмэн Йосефийг хайсантай адилхан Есүсийг хайж Есүс дагалмай дээр өхүүлж булшилсан байна. Гэтэл бурхан тэр шоронд байгаа Йосефийг гаргаж ирээд Израилийн Египтийн захирагч болгосонтой адилхан Есүс ч үхэж дахин амьлаад одоо тэнгэр ба газар бүхий л эрх мэдлийг тэрээр авсан байгаа. Энэ Йосефийн дүр төрх бол Есүсийн дүр төрхтэй адилхан байгаа. За тиймээс Йосеф Египтэд 17 жилийн турш их зов зүдэрч шоронд байж за ингээд бурхны тусламжаар Йосеф одоо Египтийн захирагч сайд болсон байна. За ингээд фараон хаан хэлэхдээ тийм ээ би чамд хаан суудлаа байгаагаас л чамаар илүү юм аа. Тэгэхээр эцэг өөрийн цорын ганцгүй болох Есүсээр дамжуулаад сансар огторгоо бүхий л зүйлийг захирж байгаатай адилхан дүр төрх байгаа юм. Тэгвэл энд Йосеф Есүсийн сүүдэр болсон байна. Йосефийн цаг үеийн фараон хаан тэр хаан бол бурхны ямар нэгэн блэ? Бурхан эцэг маань яг хэн бэ гэдгийг яг нэг дүр төрхнөө гэж хэлж болж байна. Мөн бас нэг зүйл нь Мосе тийм ээ. Египтийн хаан Египтийг үнэхээр хүчрэхээр захирж байсан. Израильчуудыг Египтэд бүр боолчилж хүнд ачаа үүрүүлж зовоож байсан. Гэтэл бурхан Мосег илгээгээд Египтэд 10 гамшиг буулгаад Израилийг Египтээс гаргаж ирсэн гэдэг чинь Есүсийн дүр төрх байгаа. Бузар сүнсний эрх мэдлээс тэр зов зүдэрч байсан хүмүүсийг Есүс аврагч нь болж ирээд сатааны иргэшэл дотор байсан хүмүүсийг татан гаргаж байгаа дүр төрх байна. Мосе ч бас Есүсийн сүүдэр болсон байна. За тиймээс Египтийн фараон хаан гэдэг нь бурхны дүр төрхийг харж болж байна. Египтийн фараон хаанаас бузар сүнсний дүр төрхийг харж болж байна. Өмнөөс ахвала бодож үзье яа.
За Эхлэл 40 бүгдээрээ нэг харъя. 40-р бүлгийн 1 байна. За бид нар энэ Библи дээрээс юмыг ойлгохдоо ямар нэгэн хүн гарч ирэх юм бол энэ Есүс яг бүрэн дүр төрөх болдоггүй. Бурхан эцгийн маань яг бүрэн дүүрэн дүр төрөх болохгүй ч гэлээ нэг тодорхой хэсгийнхэн дүр төрхийг Бурханы дүр төрхийг харуулж байна гэж харах боломжтой. Гүнээр дамжуулан Есүсийн дүр төрхийг бас нэг хэсгийг харах боломжтой. За энд Египтийн фараон хаан үүний бүгдээрээ нэг бодож үзэх хэрэгтэй. 41-ийг харъя. Түүнээс хойно Египтийн хааны сүнч талхчин хоёр өөрсдийн эзэн Египтийн хаанд нүгэл үлджээ. Фараон өөрийнхөө хоёр албад ахлах сүнч, ахлах тахил талхчин хоёрт уурлаж тэднийг хамгаалагчдын захирагчийн байшин доторх Йосефийн хоригдож байсан шоронд хийв. За фараон хаанд сүнч дээрээс нь талхчин энэ хоёр хүн хааныхаа өмнө гин буруу үлдээд тэгээ явж яг Йосефийн байгаа шоронд хоёулаа орж ирсэн баг. За бид нар сайн мэдж байгаа. Йосеф гим нүгэл байгаа юу байхгүй юу? Йосеф ямар ч гим нүгэлгүйгээр шоронд байгаа тийм ээ. Энэ хоёр хүн бол гим нүгэлтэйгээ шоронд орж ирсэн. За гэтэл энэ зүүд Бурханы оруулж өгсөн зүүд байна. Зүгээр нэг зүйл биш. Бурханы хийж оруулж өгсөн зүүд. Нэг хүн нь үхэж, нэг хүн нь амьдэрсэн тийм ээ. Энэ юутай адилхан байна вэ гэхээр Йосеф Есүсийн сүүдэр болж Есүс гим нүгэлгүйгээр энэ ертөнцийн дээр ирээд за тэгээд шоронд байгаа ч гэлээ Йосеф гимгүү байсантай адилхан Есүс бол гим нүгэлгүй нэг. Гэтэл Йосефийн өмнө хоёр гимтэн байж байна тийм үү? Йосеф Есүсийн сүүдэр юм. Фараон хаан Бурханы сүүдэр болж байна. За тэгэхээр энд яагаад энэ талхчин сүнч хоёр энэ хоёрын тухай гарч ирсэн бэ? Энэ хоёр хоёулаа фараон хааны өмнө гим хийсэн. Амьд байгаа Бурханы өмнө хүн гимтнэр байдгаа гэдгийг харуулж өгж байгаа. Тэгэхээр бүхий л хүмүүс гим доор байдаг. Тэгээд гэхдээ нэг хүн нь фараон хааны өмнө амьд үлдэж нэг нь үхдэг тийм үү? За нэг харъя. 9-ийг харъя. 9. Тэгээд ахлах сүнч зүүдээ Йосефт ярьсан нь миний зүүдэнд харагтун өмнө минь усан үзмийн мод байв. Тэр мод 3 мөчөртэй бөгөөд ургаж дэлгэрээд усан үзм боловсрчээ. Тэгээд миний гар дээр фараоны аяга байх ба би усан үзм авч фараоны аяганд шүүсийг нь шахаж хийгээд тэр аяга фараоны гарт өгч байлаа гэв. Йосеф түүний тайлал нь гэвэл 3 мөчөр нь 3 өдөр юм. Фараон 3 өдрийн дотор тэргүүнийг тань өргөж хуучин албанд тань дахин оруулна. Тэгээд та урд түүний сүнч байх үедээ хийдэг байсан ёсоор фараоны аягыг дахин гарт нь барих болно. За энэ сүнч тийм ээ, ахлах сүнч. Усан үзмийн модноос тэнд байгаа тэр үр жимсийг нь аваад шахаад тэр шүүсийг нь фараоны гарт барьсан байгаа. Фараон хаан түүнийг нь авсан гэж байгаа. Гэтэл энд ахлах талхчин байгаа 16 харъя. 16 дээр түүнийг сайнаар тайлахыг ахлах талхчин хараад Йосефт харагтун бас миний зүүдэнд толгой дээр минь цагаан талхтай 3 сакс байсан. Дээд талын саксанд нь фараонд зориулагдсан янз бүрийн жигэнсэн хүнс байлаа. Гэтэл шувууд миний толгой дээрх сакснаас түүнийг авч идэж байсан гэсэн. Йосеф түүний тайлал гэвэл 3 сакс нь 3 өдөр юм. 3 өдрийн дотор фараон тэргүүнийг тань биеэс чинь авч
модонд өлөгөхөд шувууд махыг чинь эдэг болно гэв. За энд яагаад Бурхан Библиэл дээр ийм зүйлийг бичүүлсэн юм болоо? Фараон хааны өмнө аль нь гим нүгэл хэлсэн. Гэхдээ талах болон усан үзэн байна, дарс байна. Тэрийг дор бүрнээ Фараон хаанд бартал сүнчин амьд үлдээж талах чинь үхсэн. Энийг яагаад хэлж байгаа вэ? Мөн Йосеф хэлснийхэн дагуу болсон тийм ээ. Библиэл дээр талах ба дарс гэдэг бол ерөнхийдөө юу хэлдэг вүлээ? Есүсийн сайн мэдээний өдөр шүү дээ. Талах болон дарс. Эхлэл 14 дээр харах юм бол Мелхизедек Авраамыг өрөөхтөө талах болон дарс авчирдаг, усан үзмийн дарс. Талах ба усан үзмийн дарс. Есүсийн мах ба цусыг нэлтгэж байдаг. Талах ба усан үзмийн дарс авчирсан. Харин ахлах сүнч болохоор усан үзэн байж байгаа. Түүнийг яг тэр чигээр нь шахаад яг тэр чигээр нь хаанда барьсан гэтэл хаан хүлээж авсан байна. Харин ахлах талхчны хувьд энэ дарах юм бол цагаан талах 3 сакс байсан гэж. Тэр чигээр нь аваач өгж болно тийм ээ. За дахиад нэг харъя. 16 дээр. За 16 дээр талах байгаа. 3 сакс талах байгаа. 17 дээр дээд талын саксанд. Дээд талын саксанд гэж байна. Тэгэхээр 1 дэх, 2 дэх, 3 дэх гэдэг энэ 3 сакс байна. Тэн дээр хамгийн дээд талын саксанд нь за нэг тэр саксан дотор тийм ээ. Фараон хаанд зориулан хийсэн янз бүрийн жигэнсэн хүнс байсан. Тийм ээ. Зүгээр тэр нэг цагаан талхнуудаа гурван ингэ аваач өгж болох байсан. Гэтэл хүлээж авахгүй байх вэ? Тэн дээрээ бүр фараон зориулагдсан янз бүрийн жигэнсэн хүнс гэсэн байна. За ингэж хэлсэн байна. Энэ дээр маш их одоо ингэж оролдож илүү сайхан харагдахын тулд тэрийг амд оруулсан баг юм. Гэтэл түүнийг хаан хүлээж авсан юм биш, харин юу болсон бэ? Шувууд миний толгой дээрх сагснаас түүнийг авч идэж байсан. Шувууд идсэн тийм ээ. Фараон хаан түүнийг аваагүй шүү дээ. За энийг харах юм бол бид нар мэддэг боломжтой. Энд сүнч бол яг тэр чигээр нь аваад шахаад аваачиж өгсөн. Харин талхчны хувьд тэр 3 сакс талах байтал тэр чигээр нь аваач өгж болох байсан. Гэтэл хамгийн дээд талын саксанд байгаа магадгүй энийг авахгүй байх вэ? Тэрийгээ бүр ингээд бүр жигнээд тийм ээ? Ингээд сайхан амт оруулаад янз бүрийн имийг ингээд холиод амт оруулсан байна. За ийм учраас энэ эцэст нь үхсэн байна. Тэгээ энд маш чухал сургамжийг авах боломжтой. Хаан үүнийг хүлээж аваагүй шүү дээ. Сайн мэдээ гэдэг бол эзэн бүгдийг нь хийчихсэн байна. Эзэн хийсэн зүйлийг нь яг тэр чигээр нь авч орж иж түүнийг нь хүлээж авна. Тийм учраас бид нар Деважин руу очихдоо Есүсийн бүрэн гавьяанд нь найдад очдог. Есүсийн гавьяаныг л дутах баха гэд янз бүрийн жигэнсэн бүтээгдэхүүнүүд гэж хэлсэн баг. Бурхны төлөө, бурхан сайн харагдсан ямар нэг юмыг нэмээд холиод ингэх юм бол энэ өөр сайн мэдээ. За тийм учраас дэлхийн даяар байсан алдартай сайн мэдээ тарагч Сполчин пастор хэлж байсан байна. Есүсийн гавьяан дээр атом буюу тэр жижигхэн атомын төдий зүйлийг нэмчихэл юм бол энэ бол өөр сайн мэдээ юм аа. Атом гэдэг ямар жижигхэн бэлээ? 100% Есүсийн гавьяад найдаж Деважинд очдог. Энэ дээр ямар нэгэн өөр зүйлийг жаахан ч ултгаа нэмчих юм бол болохгүй. Тийм учраас Библиэл дээр өөр сайн мэдээ хэн нэгэн та нарт хуглал тэр харагддаг гэж байнга хэлдэг. Тиймээс энд Фараон хааны өмнө энэ хоёр хүн гимтний дүр төрх байж байна. Бурхны өмнө бүгдээрээ гимтнүүд байж байна. Бурхны өмнө очих зам бол ганцхан байж байгаа. Эзний бүрэн тэр гавьяанд нь найдаж очих. Тийм учраас Каины замаар замнагсад
золгүй гэж хэлдэг тийм ээ. Абель бол хорийн сүргийнхээ төлнөөс өргөсөн, өөх тосноос өргөсөн. Харин Каин өөрийнхөө тарж ургуулсан хүч хөдөлмөр нь орсон зүйлээс өргөсөн. Хүний гавьяанд найдаж Есүсийн гавьяан дээр ямар нэгэн зүйлийг нэмчих юм бол энэ нь өөр сайн мэдээ. Өөр сайн мэдээд хараасаа хинч харагдана гэж хэлж байгаа. За Библи Галаат 1-ээс харцгаая. Галаат 1 6 байна. 6절입니다. Христийн нэгүслэр та нарыг дуудсан түүнээс холдож өөр сайн мэдээ рүү ийм түргэн иргэсэнд чинь би гайхлаа. Үнэн дээр өөр сайн мэдээ гэж үгүй. Зарим хүмүүс та нарыг уймуулж Христийн сайн мэдээг говьуулахыг хүсэж байна. Харин бид ч эсвэл Тэнгэрийн зарлага илчиж гисэн бидний та нарт тунхагснаас өөр сайн мэдээг тунхаглавал хараагдаг. Христийн нэгүслэр та нарыг дуудсан түүнээс холдож өөр сайн мэдээ рүү ийм түргэн иргэсэн чинь би гайхлаа. Өөр сайн мэдээ гэж үгүй. Өөр сайн мэдээд харах юм бол харагдана гэж хэлсэн байна. За тиймээс Дэд хууль 22-ын 11 дээр харах юм бол юу гэдэг вүлээ? Ноос майлан хоёрыг хольж нэгсэн хувцс бүү өмсөө. Ноос бяцхан хурганы оронд Есүсийг зааж өгч байна. Харин майлан гэдэг хүний гавьяаг хэлж байна. Тиймээс Есүсийн гавьяал түүнд найдаж тэр хувцсыг өмсөж явах ёстой. Есүсийн гавьяан дээр өөр зүйлийг нэмчих юм бол энэ бол хүний гавьяаг нэмж байна. Өөр сайн мэдээ болж байна. Тиймээс энэ дүр төрхийг бид нэр эндээс бас харах боломжтой. За мөн энд Эхлэл ном дээр харах юм бол Йосеф ч гэсэн Йосефийн 10 ах нь өөр дээр нь ирэх үед Канаан нутаг руу ингээд ирүүлж очиулахдаа замын хүнсийг өгж байсан гэдэг үг 2 удаа бичээстэй байгаа. За өдөр харъя. Эхлэл 42 байна. Эхлэл 42 дугаар бүлэг 25 дугаар ишлэл. 25. Тэгээд Йосеф Эхлэл 42-ын 25. Тэгээд Йосеф тэдний шуудайд үр тариад үргэж хүн бүрийн өгсөн мөнгийг уутанд нь буцааж хийлгэн тэдэнд замын хүнс өгөхийг тушаажээ. Түүнийг нь ёсоор болгов. Энд замын хүнс гэдэг үг нэг удаа гарч байна. За мөн Эхлэл 45 дугаар бүлгийг бас харъя. 45 дугаар бүлэг 21 дугаар ишлэл. 45-ын 21 Израилийн хөвгүүд ёсчлон хийжээ. Йосеф фараоны айлтсан ёсоор тэдэнд хөсөг тэрэг болон замын хүнс өгөв. За энд ч гэсэн фараон хаан хүртэл Яаковын тийм ээ одоо Йосефийн ах нарт нь замын хүнс өгөө гэж хэлсэн байна. За тиймээс Египтээс Канаан нутаг хүртэл ирэн очих энэ замд идэх хэрэгтэй биз? За тиймээс энэ замаар явхад тийм ээ. Тэгээ замд гарахад хүнс байж иж тэнцэн хүч чадалтайгаар явж явдна. Замын хүнс өгсөө гэж хэлж байна. Тэгэхээр энэ бол бидэнд маш сайн сургамжийг өгж байгаа. За энэ Йосеф ч гэсэн замын хүнсийг өг гэж хэлсэн. Фараон хаан хүртэл замын хүнс өг гэж хэлсэн байна. За юунтэй адил? Энэ Йосеф бол Есүсийн сүүдэр, фараон хаанч бас бурхан эцгийн маань сүүдэр болж байна. Тиймээс бид эндээс их сайн сургамжийг авах боломжтой. Бид нар эзний өмнө очих хүртлээр хүний амьдралын замаар явж байгаа эзэн бидэнд илүү сайн тэр замын хүнсийг өгдөг. За тэгэхээр бид нар эзнийхээ өмнө зогсох хүртэл биднэрт хүнс хэрэгтэй. Тиймээс
Фараон хаан болон Йосеф энэ хоёр ах нарт нь замын хүнс өгсөнтэй адилхан эзэн ч гэсэн энэ итгэгч нарт диваажинд очих хүртэл нь хүний амьдралын замаар явах энэ хугацаанд нь хүний амьдралын замынх нь хүнсийг гарцаагаа өгдөг. Израилийн ард түмэн Египтээс гараад Канаан нутаг руу очих хүртлээр юу өгсөн бэлээ? Тэнгэрээс маннаг буулгаж, хаднаас ус гаргаж, тэр цөлийн замаар явахад нь хэрэгтэй бүх хүнсийг бурхан өгсөн тийм үү? Шинэ гэрээний үеч яг адилхан. Библийн Дуулал 78 дугаар бүлгээс харъя. 78 23 дугаар ишлэл. Гэлээч дээр буй үйлсэд тэр тушаан Тэнгэрийн хаалгануудыг ч онгойлгосон. Тэдэнд идүүлэх маннагаар дээрээс нь бороо оруулан тэр тэдэнд Тэнгэрийн тариаг өгсөн. Тэнгэр элч нарын талхыг хүн идсэн. Тэдэнд хүнсийг тэрээр бэлхэн мэхээр илгээсэн. Израильчууд Египтээс гараад Канаан нутаг руу орох хүртэл бурхан Тэнгэр тушаан хаалгануудыг онгойлгосон маннаг өдөр болгон бороо мэд оруулж идүүлсэн. Египтээс гарсан Израилийн ард түмэн Тэнгэрийн тариаг идсэн байна. Йосефийн ах нар Фараон хааны өгсөн тэр замын хүнсийг Йосефийн өгсөн замын хүнсийг идсэнтэй адил. Египтээс гарсан Израилийн ард түмэн Тэнгэрийн хаалгыг бурхан нээгээ тэндээс маннаг буулгаж өгсөн. Тэр Тэнгэрийн тариаг идсэн байна. Хэр зэрэгвэ? Бялхан мэхээр илгээсэн. Мөр хангалттай жинээгээр буугаад түүнийг идэж илүү хүчтэйгээр цөлийг даван гарч чадсан байна. Тэнгэрээс манна өдөр бүр бууж байсан. Гэтэл 16 дээр харах юм бол манна жижигхэн бөөрөнхий гэж гарч байгаа. Дээрээс нь бодиллах буюу шүртэй адилхан байсан. Шүр совд бол зовлон дотор бий болдог. Есүс загалмай дээр үхэж дахин амьдж биднэрт амийн талах маань болсон. Тэгээд энэ бүхэл өрөөл бидэнд ирэх болсон гэдэг чинь Есүсийн гавьяа байсан учраас бууж ирсэн байна. Жижиг бөөрөнхий учраас хинч байдаг боломжтой юм. За дээрээс нь өдөр бүр бууж ирсэн гэж байгаа. Тэгэхээр ам нь ямар сайхан байсан бэ? Амт нь. Тийм ээ? Зөгийн балтай, өрмөнцөр шиг. Үнэхээр одоо чихэрлэг сайхан амттай байсан. Баян манна идэдсэн израильчууд дургуун хүрсэн тийм ээ? Энэ манна бүр амтгүй юм аа гэд. Их амттай байхгүй гэтэл амтгүй байна. Дандаа л манна идээд байхаар тэндээсээ залхсан юм шиг байгаа юм. 40 жил идсэн шүү дээ тэгэхээр. За тэгээд гэтэл 16 дээр харах юм бол Тэнгэрээс маннаг буулгаж маннаг идснийхээ дараа юу болсон бэ? Амалекийн цэргүүдтэй байлц. Бурхан эхлээд идүүлсэн дараа нь байлдуулсан байна. Тэгэхээр тэр хүнс өдөр бүрийн хүнсийг бурхан өдөр болгон буулгаж өгж байсан байгаа. Тэр замын хүнс байсантай адилхан Египтээс гарсан Израилийн ард түмэнд Канаан нутаг руу орох хүртэл замын хүнсийг бурхан өгсөнтэй адилхан аврагдсан бидний эзний өмнө очих хүртэл бидний итгэлийн амьдрал хэрэгтэй тэр сүнсний хүнсийг эзэн байн өгж байдаг. Замын хүнсийг бидэнд ч гэсэн өгдөг. За дээрээс нь энэ бол өдөр болгон бууж ирсэнтэй адилхан өдөр бүр өгдөг. Дуулал 23-ыг бүгд харъя. (23-ийн 1-ээс 3 хүртэл би уншия. Эзэн бол миний хончин надад дутах зүйл үгүй. Ургамалд бэлчээрт намайг хэвтүүлж усны дөлгөөн тийш намайг хөтлөн. Амин сэтгэлийг минь тэр сэргээдэг алдар нэрийнхээ төлөө зөвийн замаар намайг хөдөлдөг. Эзэн миний хончин болсон хүн бол надад дутах зүйл үгүй гэсэн байна. Дээрээс нь 3 дээр харах юм бол зөвтийн замаар хөдөлдөг. Бидний замаар явах ёстой. Энэ хүний амьдралын зам. Үүгээр явхад зам хүнс хэрэгтэй.
хонь хүртэл хончныгоо хүсэж байгаа замаар явъя гэж байгаа бол хүнс нь байх хэрэгтэй. Тэгээд ургамал бэлчээрт намайг ургамал хэвтүүлж байгаад ихээр идүүлж байна тийм үү? Дээрээс нь усны дүлгөөн тийш намайг хөтлөнө. Ургамал бэлчээрт өвс ногоогоо идэж тэгээд усаа ууж. Тэгээд энэ бол хонинд замынх нь үнс юм. Тиймээс сүнсийг маань сэргээдгээ гэсэн байна. Хүч чадлыг нөгөөд тэгээд алдар нэрийг хэллээ зөвийн замаар намайг хөтэлдэг. Мөнх амийг олж авсан хүн эзний өмнө очих хүртлээр бид нар ч гэсэн адилхан замын хүнс байдаг. Иохан 10 дугаар бүлгээс харъя. Иохан 10 10-ын 9-10 байна. Үүд нь би байгаа юм. Надаар орсон нь аврагдана. Орж гарч бэлчээр олно. Хулгайч зөвхөн хулгайлан алж сүйтгэхээр ирдэг. Харин би тэднийг амьтай, бэлгсэн амьтай байлгахын тулд ирсэн билээ. Есүс бол жинхэнэ хончин юм. Есүс бол тэднийг амьтай, бэлгсэн амьтай байлгахын тулд гэж хэлсэн байгаа. Яаж илүү бэлгсэн амьтай байх вэ? 9-дэр би үүд нь би байгаа юм. Надаар орсон аврагдана. Бид бүхэн Есүс гэдэг тэр үүдээр орох үед сүнс маань авралыг олж авсан. Яах юм бол илүү бэлхэм бэлчээрийг олж авах вэ? Энд дээр орж гарч бэлчээр олно гэсэн байна. Би анх энэ Библийг уншихдаа орж гарч бэлчээр олно. Энэ яг юу гэсэн үг юм болоо? За дараа нь харсан чинь орж гарч гэж хэлж байгаа нь нэг үгээр хэлэх юм бол тийм ээ эргэлдэх гэсэн үг байна. Тэгээ байнга гэсэн үг шүү дээ. Нэг удаа ороод гарчих юм биш. Есүс бол тэр хоньны хаалга үүдэн. Байнга Есүсийн эргэн тойронд нь байна. Нэг удаа ороод гарна гэсэн үг шүү. Орж гараад эргэлдээд байхыг хэлж байна. Тэгэхээр энэ бол хин сүнсний хүнсийг сайн олж авдаг вэ? Харах юм бол эзнийхээ эргэн тойронд орж гарч байдаг тэр хүн илүү хүнсийг авдаг тийм ээ. Есүстэй байнга л холбоотой харилцаатай байгаа хүн. Дээрээс нь энэ Библиэд байнга орж гарч байгаа хүн тэр хүн бэлчээрийг олж авдаг. Эзэн бол тэргүүн чуулган бол биеийн энэ аврагдсан сүрэг дотроо байнга орж гарч байгаа тэр хүн ямар байх вэ? Бэлчээр нь хангалттай их байна, их тарга твэрэг авдаг, хүчтэй байдаг тийм үү? Тэгэхээр эзэнтэй ойр байхгүй хаяал нэг эзэнтэй холбогддог. Бас Библиэж гисэн 7 хоногтоо ганц удаа нэг түрхэн орчход нэг жаахан байж гараад ирдэг. 7 хоног гэдэг хугацаанд дотор зүгээр нэг эзний өдөр царайгаа нэг халт харуулчаад тэгээ яваад өгдөг ийм хүн. Бэлчээртэй байж чадахгүй тийм ээ? Сүнс нь хүчгүй байна. Тэгээ хин хүчтэй байдаг вэ? Орж гардаг хүн, эргэлддэг, байнга л байж идэг хүн. Тийм ээ? Одоо баараар эргэлдэл хийдэг хүн яах вэ? Архиндаа донтно. Тэр архиараа дүүрнэ. Тэрнгээр дүүрэн бэлхэхийн тулд байнга эргэлдэж явах хэрэгтэй. Тэгэхээр цаг хугацаа байнга л энд Библиэтэйг орж гардаг хүн бол нөхөрлөлтөө байнга орж идэг хүн бол энэ эргэлддэг энэ байнга орж гардаг хүн бол илүү бэлхэм дүүрэн болж байдаг. Тэгээ бид нэр эзний өмнө очих хүртлээр энэ итгэлийн амьдралын замаар явж явах үед хүч байх хэрэгтэй. Тэгвэл хүнс байх хэрэгтэй байна. Энэ боолуудад илүү сайн ажил хийлгээ гэж байгаа сайн идүүлж ийж ижлаа сайн хийдэг. Итгэлийн замаар явна гэдэг чинь тийм амар биш ээ. Сайн идчихэж итгэлийн замаар сайн явж чадна. Тэм учраас Бурхан бидний сүнсэнд хэрэгтэй зүйлийг л өгөө зогсохгүй бидний махбодод хэрэгтэй зүйлийг өгдөг. Бага юмдаа сэтгэл хангалуун байж амьдрал чинь мөнгийг хайрлахаас чөлөөтэй байг. Учир нь тэр өөрөө би чамайг хизээч орхихгүй, мөн чамайг хаяхгүй гэж айлцсан.
Аврагдсан хүнийг эзэн хайдаггүй. Сүнсэнд хэрэгтэй бүх зүйлийг өгнө, махбодонд хэрэгтэй юмыг өгөхгүй байх болов. Харин эхлээд Бурхны хаанчил ба зөв байдлыг хайсан хүнд бүх зүйлийг нь нэмж өгнө гэж хэлсэн. Тэр үгийнхээ дагуу. За тиймээс Йосефийн ах нар Канаан нутаг тэр хол газар руу ирж очихын зам зүгээр ингээ өлсөглөн явуулаад байсан юм биш. Замын хүнсийг өгсөнтэй адилхан. Бурхан сайн нэгэн мөн учраас бидний энэ амьдралын замд хэрэгцээтэй бидний сүнсийг аварсан эзэн маань энэ амьдралын замд хэрэгцээтэй үгийг ч өгч. Мах бодож хэрэгтэй бүх юмсыг ч өгдөг. За дээрээс нэг зүйлийг нэг харъя. Эхлэл 10:45 байна. За үүний дараа Фараон хаан ингэж хэлдэг. Эхлэл 45-ын 18. Эцгээ болон гэр орных дагуулan над дээр хурч ир. Би та нарт Египтийн хамгийн сайн газрыг өгнө. Та нар тэр газрын уяг нүнжгийг хүртэх болно гэж хэл. Бас чи тушаал авсан тул үүнийг үйлдэцгээ. Египт нутгаас хөсөг тэрэг авч эхнэр хүүхдүүдээ суулган эцгээ аваад ирцгээ. Та нар эд хөрөнгөндөө харамсах хэрэггүй. Учир нь Египт нутгийн хамаг сайн сайхан юм та нарыг гэж хэлгэжээ. За энэ Фараон хаан ингэж хэлсэн. Энд 20 дээр нь та нар эд хөрөнгөндөө харамсах хэрэггүй. Учир нь Египт нутгийн хамаг сайн сайхан юм та нарыг гэж хэл. За энд Фараон хаан Израиль Яаковын гэр бүлийнхнийг одоо урьж байгаа. Тэнд уурхта Канаан нутгаас Египт рүү ирэхдээ эд хөрөнгөндөө харамсах хэрэггүй. Тэрийг битгий гамнаа. Тэрийг орхиод хүрээд ирээ. Энэ эд хөрөнгө гэдэг байгаа юм нь. Тэр одоо гэр орон дотор хэрэглэдэг янз бүрийн юмс байдаг тийм ээ. Гэр тарах юм бол янз бүрийн эд тогшил байгаа. За ингээ хараад үзсэн, хайгаад үзсэн чинь одоо ийм сав суулгах ч юм уу тийм ээ. Одоо ийм хэрэгцээтэй хэрэгэлдэг юмсууд, ийм зүйлс. Тэр Канаан нутагтаа хэрэгжилж исэн юмсуудаа тэрийг ингээд хайрлал, харамлаад ингээд авах хэрэггүй. Ягаад гэвэл Египтэд байгаа бүх сайхан юмс бүгдээрээ та нарыг. Гэхдээ заавал тэрийг ингээд зовн зүтгэн авчрах шаардлага байна уу? Эд хөрөнгөндөө харамсах хэрэггүй. Тэрийг битгий хайрлаа. Тэрийг ингээд зовн наашаа авчрах гэдэг хэрэггүй. Авчирсан ч хэрэглэж чадахгүй. Ягаад вэ? Илүү сайхан юм байгаа. Тийм ээ? Одоо ямар нэг юм аваад ирлээ. Тэгсэн чинь бүр илүү сайхан юм байх юм бол нөгөө хууч юм хэрэглэхгүй шүү дээ, тийм үү? Тийм учраас Египтэд энэ үеийн Египт гэдэг чинь одоо хамгийн одоо соёл иргэншсэн хөгжсөн улс байсан. Тэгээ Канаан нутагт байсан юм орхио гэдэг чинь Египтэд ирэх юм бол бүх юм цоошин бүр илүү сайхан юмс бэлэн байж байна. Тэр гэрт байгаа бүх эд хөрөнгө тэр эд тогшлоо яах гэж энэ авчрах гээд байгаа юм бэ? Битгий авчраа. Энийг харах юм бол юу гэж бодож байна? Зүгээр юм тийм ээ. Цомхон хүрээд ир гэж байгаа юм. Цомхон бүх юм энд байна. Энийг ингээ уншаад үзэхээр юу бодогдож байна? Фараон хаан ингэж хэлж байгаа. Египтэд бүх юм байна штэ. Үгүй яах гэж надад авчрах гээд байгаа юм бэ? Заавал бид яг ингэж хэлж байгаа юм шиг байна. Бурхан тийм ээ. Үгүй Деваж нь бүх юм байна. Деваж нь сайхан бүх юм байж байна. Бидний төлөө бүх зүйлийг бэлдээ тавьчихсан байна. Гэтэл заавал тэр газрын имийг яагаад авчрах гээд байгаа юм бэ? Тэгэж хэлж байгаатай яг адилхан байна. 1-р Коринт 2-ыг бүгдээр харъя. 2-ын 9 байна. Гэвч нүд үзээгүй, чих сонсоогүй, хүний зүрх сэтгэлд ороогүй юмсыг Бурхан өөрийг нь хайрладаг хүмүүст бэлджээ гэж бичигдсэн ёсоор болжээ.
Бурхан Бурхныг хайрладаг хүмүүсийн төлөө бэлдсэн бүхий л зүйл байна. Нүд үзээгүй, чих сонсоогүй, хүний зүрх сэтгэлд ороогүй юмс. Бүр төсөөлхийн аргагүй юмсыг Бурхан бүгдийг нь бэлдсэн гэж байгаа. Деваж нь байхгүй юм гэж байхгүй. Энэ ертөнц ч гэсэн тийм ээ. Энэ бүхий зүйл бүгдээрээ өнгөрөн одноо. Энэ ертөнцийн зүйлс. ертөнц хийгээд түүний хүсэл ташаал өнгөрнө. Тэнгэр газар өнгөрөн одно. Бүх ертөнц үгүй болно. Гэхдээ деваж нь бүх зүйл байгаа. Канаан нутагт байгаа зүйлээс заавал аваад ирье гэж битгий бодоо. Тэм учраас их одоо цомхон ачаа багтай Египт нутаг руу ирээрэй гэж урьсан байна. Эзэн яг одоо ч бидэнд тэгж хэлж байгаа. Би нэг эндээс нэг уншиж өгье. Та бүхнийг сонсч байсан баг тийм ээ. Би уншаад өгье. Энэ ертөнцийн маш илбэг баян байдлыг эдэлж байсан нэгэн баян байжээ. Тэр хүн үхлийн өмнө ирээд өөрийнхөө бүх насаараа хураасан эд хөрөнгнөөс хэсгийг нь авч явъя гэж хүсжээ. Тэгээд Бурхан чин сэтгэлээсээ залбирчээ. Бурхан минь би бүх насаараа танд итгэж амьдарсан. Ганцхан зүйлийг авч явахыг минь та зөвшөөрөөч гэж залбирч. Чин сэтгэлээсээ залбирсан учраас Бурхан Тэнгэр элчийг илгээж тэр хүнд ганцхан цүнх авч явахыг зөвшөөрчээ. Тэр хүн өөрийнхөө хамгийн баян эрхэм гэж бодсон алтаа цүнхэнд хийгээд авч гин. За ингээд нүдэ ансан. За ингээд Деважингийн үүдэнд ирсэн. Тэгсэн Деважингийн үүдийг сахиж байсан Тэнгэрэлч тэр хүний дуудаад Деважин руу юу ч авч орж болохгүй. Тэр цүнхээ орхиод ороорой гэсэн нөгөө баян хүн юу гэж хэлсэн бэ? Үгүй ээ. Би Бурханаас онцгой зөвшөөрөл аваад орсон. Та шалгаад үз гэсэн. Тэнгэрэлч шалгаад үзсэн. Үнэхээр Бурхан зөвшөөрсөн байгаа юм. За тэгсэн нэг Тэнгэрэлч хурж ирээд юу болоод та энийг авч орох гээд байгаа юм бэ? Аль энийг үзээд хий гэсэн байна. Нөгөө хүн чи их одоо бахархалтайгаар цүнхээ нээж гин. Гэтэл гялтгансан алттай цүнхээ харуулсан байгаа юм. Гэтэл нөгөө алтыг нь харсан Тэнгэрэлч их гайхсан шинжтэйгээр үгүй та яагаад зүгээр л нэг Деважингийн нэг шаланд ордог нэг алтыг аваад ийшээ орё гээл хичээгээд байгаа юм бэ. Аваад ирсэн тийм ээ. Тэгсэн чинь тэр чигээр шижээр алтаар шалыг бүрчгсэн байж байгаа юм. Үгүй яах гэж энэ нэг чулуу авчирж байгаа юм бэ? Тийм ээ. Гэхдээ тэнд байгаа юмсаас авчрыг гэж бүү бод. Эд хөрөнгөө бүү хайрлаа. Энд чи юу вэ? Түр оршин суугчийн хуваар бадарчны хуваар амьдраарай гэж хэлж байгаа юм. За тэгвэл юу бодох ёстой вэ? Тэнгэрт хураах хэрэгтэй. Энэ ертөнцийн зүйлд хитрхи бүү анхаарлаа хандуулаа. Энэ ертөнцийн хүсэлчдэр бүгд өнгөрнө. Бидэнд байнга хэлж байгаа. Тэнгэрт эд баялгаа хураа. Матай 6 бүгдээрээ нэг харъя. Матай 6. За 19-ыг харъя. Газар дээр өөрсдөө эд баялаг бүү хураа. Тэнд хэвэн горхой ба зэв идэж сүйтгэдэг, хулгайч эвдэж ороод хулгайлдаг. Харин өөрсдөө эд баялагийг Тэнгэрт хураа. Учир нь тэнд хэвэн горхой ба зэв идэж сүйтгэдэггүй, хулгайч эвдэж ордоггүй, хулгайлдаггүй. За өөрсдөө эд баялагийг Тэнгэрт хураа. Эд баялаг. Бид нар энэ ертөнцийн зүйл нь төрхөн хэрглэж агаад явах зүйл. За хаан хэлж байгаа та нар тэр тогшлоо. Заавал аваад энэ Египт рүү явах ёстой гэж битгий бодоо. Тэрийг яах гэж тэгээд зовон авчрах юм бэ гэж хэлсэн юм ээ. За бас дахиад харъя. Эхлэл 45-ыг эргээд харъя. Дараа нь харах юм бол 45-5 дээр 18 эцгээ болон гэр орныхноо дагуулan над дээр хурч ир.
Би та нарт Египтийн хамгийн сайн газрыг өгнө. Та нар тэр газрын уяг нүнжгийг хүртэх болно гэж хэл. За энд эцгээ болон гэр орныхноо дагуулan над дээр хурж ирээ гэж хэлсэн. Тэгэхээр та нар ганцаараа ирнэ гэж битгий бодоо. Харин гэр орныхныгоо та нарт холбоотой байваа хүмүүсээ дагуулад ирээ. Хаан урж байна тийм үү? Гэтэл бидний эзэн зүтгэж туйлдсан хүн дачаа үүрсэн бүхий л хүмүүсээ над дээр ир. Би та нарыг амраая. Эзэн бүх хүмүүс бүгдийг нь урьж байгаа. Бид нараа Дэваажинд очих хүмүүс. Бид нэр зөвхөн бид нар л очиж болохгүй. Бид нар байж чадах чинээгээрээ олон хүмүүсийг эзэн рүү хамтдаа дагуулад явах хэрэгтэй. Тиймээс эзэн Есүс итгэгдэн чи болон гэрийнхэн чинь ч аврагдана. Гэр бүлийнхнийг хамт дагуулад явах хэрэгтэй. Тийм биз дээ. За мөн дахиад нэг зүйл байна. За Фараон хаан Йосефээр дамжуулан бүх зүйлийг хийсэн, тийм ээ? Дахиад харъя. Эхлэл 41-ийг харъя. 41, 41-ийн 40. Чи миний өргөөг захир. Миний ард түмэн бүгдээрээ чиний амаар байг. Би зөвхөн хаан ширээнд сууж байгаагаараа чамаас илүү гэв. Фараон харагтун би чамд Египтийн бүх газар нутгийг захируулна гэж Йосефт хэлээд. За энд Фараон хаан Йосеф бүх зүйлийг өгөөд Йосеф бүх Египтийг удирдах байна. Тиймээс Египт гэдэг энэ ертөнцийн Йосеф захирагч байсантай адилхан Есүс үхээд дахин амьлаад Тэнгэр ба газрын бүх зүйлийн эрхийг авсан нэг юм байна. Тийм биз дээ. Одоо Йосеф Египтийг тэр чигтэн захирж байгаа шиг Есүс үхээд дахин амьлаад Тэнгэр ба газрын бүхий л эрх мэдлийг Есүс авсан байна. Тэгээд бүхий л үхэл ба амьдралын эрхийг Йосеф одоо атгсан байна. Тиймээс Йосеф агуулгын түлхүүрийг өөртөө байлгаж, Йосеф тэр агуулгыг нээх юм бол хүмүүс амьдарч. Хэрвээ агуулгад хөгжих юм бол бүх хүмүүс үхнэ. Тэр үхэл амьдралын эрхийг Йосеф авсан байна. Эхлэл 41-ийн 56 байна. Тэгээд нутаг орон даяар өлсөглөн болж Йосеф бүх агуулгыг нээж Египтчүүдэд худалджээ. Египт нутаг бэрх өлсөглөнд нэрвэгдэжээ. Улс орон бүхэн үр тариа худалдаж авахын тулд Египт рүү Йосеф дээр ирэв. Учир нь дэлхий даяар бэрх өлсөглөн болж байлаа. 7 жилийн ган гачигт бэлдээд Йосеф маш олон агуулгуудыг барьсан. Тэгээд тэр 7 жилийн элбэг хангалуун үед гачигдлын үед Йосеф тэр хаалгыг нээгээд хүмүүс эдийнхэн байхгүй учраас ирсэн. Йосеф бүх Египтийг захираад бүх үхэл амьдралын эрхийг өөртөө байлгасан шиг энэ бүхий сансар огторгоо бүхий зүйлийн эрх мэдлийг Есүс өөртөө байлгаж хүний тэр амьдралынх нь түлхүүрийг одоо атгаж байсан байна. Илчлэл 1-ээс харъя. Илчлэл 1 18 байна. Амьд нэгэн мөн би үхсэн гэвч харагтун би үеийн үед амьд бөгөөд надад үхлийн ба үхэгсдийн орны түлхүүр бий. За Матай 16 дээр гарах юм бол чи Петр энэ хадан дээр би чуулганаа босгох бөгөөд түүнийг үхэгсдийн орны хаалга дийлэхгүй. Энэ үхэгсдийн орны хаалга гэдгийг харах юм бол грек хэлэн дээрээ дааман хаалга гэж гарч байгаа. Тэр дааман хаалга бол түлхүүр байх ёстой.
тэр үхэгсдийн орн. Үхсний дараа тэр үхэгсдийн орны хаалга байж байгаа. Тийшээ унана. Тэгвэл түүний түлхүүр нь Есүст байгаа. Тэгээд Есүс үхлийн эрх мэдлийн түлхүүрийг өөртөө байлгаж эцэг хүртэл эзнийг эсэргүүцсэн хүмүүсийг эзэн тэр үхэгсдийн орны хаалгыг нээгээд тийшээ оруулах нэг нь Есүс байна. Тэгээд эзэн тэр түлхүүрээ нээж өгөх юм бол тэр хүмүүс дивааж нар орох болно. Илчлэл 3. Илчлэл 3-ыг харъя. 3:7. Филадельфи чуулганы тэнгэр элчид бичигтэн нээгт нь хинч хаахгүй, хаахт нь хинч нээхгүй, Давидын түлхүүртэй ариун бөгөөд нэгэн, үнэн нэгэн ийхүү айлдаж байна. Давидын түлхүүр гэж хэлж байгаа нь Давидын төлөөх үнэн хайр инэрл буюу авралын түлхүүрийг хэлж байгаа. За Туатерт Буставо худалдаалагч Лудия Бурхны үгийг сонсоод эзэн тэр эмэгтэй зүрхийг нээснээр анхааруулсан гэсэн тийм ээ, ухаарсан. Лудиагийн сэтгэлийн нээж өгтөл сайн мэдээг ухаарсан. Эзэн тэр эмэгтэй зүрхийг нээснээр Паулын ярьж буй зүйлсийг анхааруулжээ. Үйлс номдор харах юм бол эзэн тэр түлхүүрийг нь авч өөртөө байлгаж байна. Үннийг хүсэн дэмүүлж байгаа хүнд авралын хаалгыг нээж өгдөг. Давидын түлхүүрийг авчсан нэгэн бол Есүс байна. Эзэн нээж өгөх юм бол аврагдана. Энэ удаа одоо 101-сэн семинар болж байгаа. Тэр үннийг хүсэн дэмүүлж байгаа хүмүүс эзэн тэр хаалгыг нээгээд өгөх юм бол сайн мэдээ ухаарагдаж, гим нүглээ уушлуулж аврагдах болно. Лютер аврагдахыг тэгж их хүсэж за тэр Огустин гэдэг тэр газарт байгаад үнэхээр одоо хичээнгүйлэн сайн мэдээг ухаарахыг хүлсэн гэтэл ухаарагдаагүй. Гэтэл хожим нь эзэн үүдийг нээж өгтөл ухаардаг. Йохан Уэсли ч гэсэн Америкт бүр сайн мэдээ тараагчаар очисон гэхдээ бүтлгүүц. Тэгээ Aldersgate гэдэг газар тэр жижигхэн газар хойно сууж байгаад эзэн нээж өгтөл аврал нь биелэгдсэн баг. Тэр түлхүүр эзэнд байдаг. Йосеф тэр агуулгын бүгдийг нь барьж байсан. Йосеф агуулгыг нээж өгөх юм бол хүмүүс амьдрна. Харин агуулгыг түгжчих юм бол бүгд үхнэ. Тэр үхэл амьдралын эрх Йосефт байсантай адилхан хүний бүхэл үхэл амьдралын эрх нь Есүст байж байдаг. Тиймээс Йосефт ойртож байгаа хүмүүс Йосеф бүх хүмүүст нээж өгөх хүнсийг өгсөн. Би Йосеф руу очихгүй. Очихгүй л үхэн. Тийм ээ, би Христийг эцсээ хүртэл эсэргүүцэж, Христийн эсрэг талд зогссон хүмүүс эцэст нь бурхан тэр хүмүүсийг үхлийн хаалгыг нээгээд оруулах болно. Зүтгэж туйлдсан, хүнд ачаа үрсэн бүхий хүмүүсээ бүгдээрээ над дээр ирээ. Би та нарыг амраая. Йосеф түүн түлхүүр нь байгаа. Түүнтэй адилхан. Гэхдээ зөвхөн Йосеф л хувааж байсан юм биш. Бид нар Есүсээс хүлээж аваад бид ч бас шууд бусаар хувааж өгөх тэр үүрэг байгаа. Бид нар тэр жижигхэн агуулгуудыг өөртөө байлгаж байгаа хүн. Бид нар эзнээс аваад тэгээд түүнийгээ тараадаг хүн байна. Тийм биз дээ. Луг 12 дээр харах юм бол бэлхүүс чинь бүслээстэй, дэнлүү чинь асаатай бай. Үнэхээр тэр итгэмжид ухаалаг зарц ямар байх вэ? Үүдээ нээгээд тэр хоол хүнсийг хуваадаг хүн. Тэр хүн ерөөлтөө юм а гэж хэлсэн байгаа. Бид нар амийн далахыг биднэрт байна. Тэр хариулт нь биднэрт байна. Бид нар тийм ээ тэр хүмүүст эргэн тойрны хүмүүст тараах тэр хүлээн авсан үүрэг байгаа. Луг 12-ыг харъя. Луг 12 42-ыг харъя. Эзэн хэлсэн нь зарц нарынхаа хоол ундыг цагт нь нүгүүлэхээр эзэн нь гэрийнхээ дээгүүр тавьсан итгэмжид ухаалаг нярав хинбэ. Тийхүү үйлдэж байхад эзэн нь ирээд харвал тэр зарц ерөөлтэйе.
Зарсныхаа хоол ундыг цагт нь өгүүлэхээр эзэн гэрийнхээ дээгүүр тавьсан итгэмжид ухаалагнараа хинбэ? Йосеф тэр агуулгыг нээгээд хонсыг хуваасантай адилхан бид нар ч гэсэн эзнээс хүнсийг хүлээж аваад түүнийг хуваагаад түүнийг хүлээж авч идэх юм бол тэр хүн ч гэсэн аврагдана тийм үү? За үүний дараа Мосегийн үеийн фараон бузар сүнсний сүүдэр юм. За Египтийн фараон хаан Египтийг үнэхээр хүчрэхээр захирж байсан шиг энэ ертөнцийг бузар сүнсийг хүчрэхээр захирж байгаа. Тиймээс Израилийн ард түмэн Египтээс гарахгүй тулд маш хүнд ачаа өрүүлээд Израилийн ард түмнийг маш зовоож яг үүнтэй адилхан энэ аврагдаагүй хүмүүс сатаны иргэшэл дотор гим нүглийн ачааг үрээ зовж байна. Мосе Бурхны хүч чадлаар Египтэд 10 гамшигыг буулгаж тэр хатуу фараон яах чаргагүй израильчуудыг тавьж өгөх хэрэгтэй байгаа юм. Гэтэл эцсээ хүртэл тавихгүй гэж тохиролцоо хийх гэж байсан. Тиймээс үнэхээр бүр эцсээ хүртэл израильчуудыг явуулахгүй гэсэн түүнийх нь дөрдөрхий төрхөөр бузар сүнс ямар байдаг вэ гэдгийг харж болж байна. Бузар сүнс бол тохироо хийх дуртай. Байнга тохиролцоо хийх гэж оролддог. За Библиэс харъя. Гитлэл 8:25. 8:25. байна. За би уншия. Фараон Мосе Аарон нарыг дуудан явж энэ газарт Бурхандаа дахил өрг гэж хэлэв. Израилийн ард түмэн явна гэдэг болохоор нь тийм ээ гамшиг буугаад байна. Тийм учраас фараон тохироо хийх гэж болсон. Та нар Египтээс гаралгүйгээр энэ Египтийн нутаг дээр энэ газар дээр Бурхандаа дахил өргөө. Бид нар тэгж чадахгүй гэд заавал гарах ёстой гэж хэлсэн. Тийм учраас дахиад тохироо хийсэн. 28 дээр фараон би та нарыг явуулна. Та нар цүлд эзэн Бурхандаа дахил өргөцгөө. Харин та нар битгий их хол яваарай. Миний төлөө гуугаарай гэв. Тийм ээ хитрхи хол битгий яваа. Энэ бузар сүнсний үг. Бузар сүнс Египтээс гаргахыг нь хүсэхгүй байна. Энэ газар дээр дахил өргөө. Яах гэж тэр хол явах гээд байгаа юм? Цүл тийм ээ? Тэр цүл хүртэл явна. Тэг явж болно. Гэхдээ хол битгий яв. Энэ бузар сүнсний үг байна. За үүний 10-ийн 10 дээр харъя. Арвин 10 дээр фараон тэдэнд би та нарыг багчуудтай чинь хамт явуулбал эзэн та нартай хамт байгаа болог. Та нар ямар муу санаатайгаа хараач тэгэхгүй шүү. Хүссэн ёсороо та нарын ирчүүд нь явж эзэнд үйлчлэг гэж хэлв. Тэгээд тэд фараоныхаас хөөгдөв. За ингээд за явсан ч гэсэн зөвхөн ирчүүд нь яваа. А тэгээд энд хүүхдүүдээ битгий авч яв. Багчууд чинь үлд. Зөвхөн ирчүүд нь яв. Гэтэл үгүй бид нар явна гэдэг байгаа учраас нь дахиад нэг тохироо хийх гэж үзнэ 24 дээр. 10:24 дээр. Фараон Мосег дуудаж яв эзэнд үйлчил харин хонь ба үхэр сүрэгч нь үлдэг. Хүүхдүүд чинь та нартай хамт явг гэж хэлв. За бүгдээрээ явна. Гэтэ хонь үхэр чинь үлдэгэ гэж хэлсэн. Дахиад л тохироо хийж байна. Одоо ч гэсэн бузар сүнс тохиролцоо хийх гэж байнга оролддог. Энд дарах юм бол фараон хаан тийм ээ бузар сүнсний сүүдэр бай. Одоо ч гэсэн яг адилхан байгаа. Мосе гэхдээ яадаг вүлээ? Мосе заавал бүгдийг нь гаргана гэсэн байгаа. 24 дээр. 10:24. Фараон Мосег дуудаж яв эзэнд үйлчил харин хонь ба үхэр сүрэгч нь үлдэг. Хүүхдүүд чинь та нартай хамт явг гэж хэлв. Мосе
Бид эзэн бурхандаа өргөх тахил ба шатаал тахилын малыгч та бас бидний гарт өгөх ёстой. Тиймээс бидний малч гэсэн бидэнтэй хамт явна. Бид тэдний заримыг нь авч эзэн бурхандаа үйлчлэх тул нэгч туурайтан үлдэх ёсгүй. Мөн тэнд очих хүртлээр бид юугаар эзэнд үйлчлэхийг өөрсдөө ч мэдэхгүй байна гэж хэлэв. Мосе юу гэсэн бэ? Нэгч туурайтан үлдэхгүй. Нэгч амтан үлдэхгүй. Энийг хаагаад үзэх юм бол туурай гэж хэлж байгаа. Энэ тарах юм бол нэг туурайч нэг амтан гэж хэлээгүй. Нэг туурайч үлдээх чадахгүй. Тиймээс Мосе Бурхны зүйлийг бүх зүйлийг гаргаж байгаа. Египтээс бүрэн гаргаж байгаа. Мосе Бурхны тал зогссон. Эцсээ хүртэл тохироо хийгээгүй. Израильчууд болон тэр бүхий л зүйлсийг нь бүгдийг тэр чигт нэгээдээс гаргасан. Тиймээс Есүс сатаны иргэшэлд байсан биднийг бүрэн тусгаарлаж өгсөн. Бүрэн гаргаж өгсөн гэдгийн сүүдэр нь байна. Бид нар энэ дээрээс сурах ёстой зүйл байгаа. Мосегийн энэ тууштай байдал. Мосе Фараон хаан түүнтэй тохиролцоо өгөөгүй. Фараон хаан хэлж байгаа. Гэхдээ та нар энэ газар дээр эндээ л үйлчлээ. Энд мөрөг. Цөл рүү яв. Гэхдээ хол битгий яв. Зөвхөн ирчүүд нь яв. Одоо тийм ээ? За яг хүүхдүүдээ аваад яв. Гэхдээ мал сүргээ явуулаа орх үлдээ. Харин Мосе бол бүгдийг дагуулад гарсан. За бид нэр Сатанд мэхлэгдэх маш амархан байгаа. Сатан бидэнтэй байнга тохироо хийх гэж үлддэг. Тохиролцоо хийхдээ бүр гаршсан байдаг. Аврагдаагүй хүмүүст бодож сонс ингэж хэлдэг. Гэхдээ зүгээр одоо тийм ээ? Чи баптизм үтсэн л болоо штэ. Баптизм үтээд сүмд явж байгаа үстэ болоо штэ. Гэхдээ ийм байхад заавал дахин төрөх гээд байгаа юм уу? Гэхдээ заавал дахин төрөх хэрэгтэй юм уу? Тэр нь битгий анхаараа. Дахин төрсөн хүнд нь юу гэж хэлдэг бол? Гэхдээ дахин төрсөн бол болоо үстэ. Гэхдээ тэр шуулгандаа л явал да. Заавал сүмээ солих гээд байгаа юм уу? Чи аврагдсан юм бол аврал чинь зуцлагдахгүй штэ. Аль сүмд явж ийсэн бай. Ямар ч ялгаа байхгүй. Аль ч шуулгандаа үйлчилсэн болно штэ. Заавал тэр аврагдсан хүмүүстэй хамтаа холбогдох гээд байгаа юм уу? Бодож ингэж мэхэлдэг. Дахин төрсэн хүмүүс бодож хэлдэг. Гү чи аврагдаа үсттэй. Гү тэгвэл ганцаархнаа. Тэгвэл ингээл бие дагаа итгэлээр амьдрал та. Заавал аврагдсан хүмүүстэй холбогдоод тэгэл авил чи ингээл зөрчилдөө штэ. Аврагдсан хүмүүс дотор зүрхтэр байвал хайрын цагч нь үүрэгдэн. Янз бүрийн асуудал үүснэ. Ийм төвөгтэйгээр битгий амьдр. Зүгээр л өөрийгөө амиад агаад л итгэлээр амьдр. Ганцаархнаа ингээл л сайхан итгэлээр амьдарч байгаа нь ингээд яваач заавал холбогдох юм уу? Бодож ингээд мэхэлдэг байхгүй юу? Дээрээс нь аврагдсан хүнд хэлдэг. Үгүй ганцаараа аврагдал болоо юм биш үү? Заавал гэр ихнийг авралт хүрэх гэдэг юм. Гэхдээ гэр бүлийнхнийг яах гэж дагуулдаг байгаа юм бэ? Гэр бүлийнхэн ч аврагчуд болоо шүү дээ. Тэгвэл яа заавал хөрш рүүгээ яваад байгаа юм бэ? Гэхдээ зүгээр энэ дотроо л сайн мэдээ хараа л да. Яавал гадаад руу сайн мэдээ тараах гэдэг юм. Заавал тэгж яах гэдэг юм. Гэхдээ зүгээр түрээсийн байранд ингээл түрээсээ төлөөл чуулганаа ингээл яваа л да. Заавал чуулганы байр барьж явах гэдэг юм. Ингээд илүү олон хүмүүсийг заавал хаврал түрэх ёстой юм уу? Бодож хүмүүс мэхэлдэг. Гэхдээ нэгөөсөр аврагдсан болоо үсттэй. Заавал тэр зовлон аваад золиос ёстой юу? Бодож хүмүүс ингэж тохироо хийх гэж байдаг. Аврагдал болоо үсттэй шагналаар нь явах гэдэг юм. Бодож хүмүүс хуурж байгааз аврагдсан бол болоо үсттэй. Дахин төрсөн бол болоо үсттэй. Заавал ингэж итгэлээрээ өсөөд заавал тийшээ ингээд явах ёстой юм уу? Гү чи ариун сүнс авсан биз дээ. Ариун сүнсийг авсан болоо үсттэй. Ариун сүнсээр заавал дүүрж явах гэдэг юм бэ. Ингээ хардаа. Ингээд орон нутгийн чуулганууд, эсвэл янз бүрийн дүүргийн бүсийн семинарууд болж байна. Тийшээ хүртэл явбал болно шүү дээ. Заавал энэ Галил руу. Гэхдээ тэгээ ганцаараа явахгүй. Заавал хүмүүс дагуулад ингэх шаардлага байхгүй. Нэг жоохон тохироос игээд явал та гэж бодож сүнс ингэ шивндэг байхгүй юу? Бодож сүнс ингэ байж идэг бидний иргэн тойронд. Мосед юу гэсэн бэлээ? Нэг туурайтан ч үлдээхгүй гэж хэлсэн Мосе. Нэг туурайтан ч. Нэг туурайч үлдээж чадахгүй. Үнэхээр одоо тууштай тэр байдал байсан. Бидний итгэлийн амьдрал яг адилхан.
бид нэр одоо Библиэр үнэхээр тодорхой гарч байгаа зүйлийн тал дээр тэн дээр тохиролцоо хийж болохгүй. Тэр давчуу хаалгаар орсон юм бол давчуу нарийн замаар явах ёстой эзэн энийг тушаасан. Тэгээд золилт заавалшгүй энэ бол мөнхийн золилт юм. Гарцаагүй дахин дүржиж деважинд орно. Дахин дүрсэн хүн аврагдсан сүрэг дотроо байх ёстой. Би энийгээ хайрлагсан тушаалыг авсан, сайн мэдээг тараа гэсэн тушаалыг ч гэсэн эзнээс авсан. Тэгэхээр ариун сүнсийг авсан хүн ариун сүнсний удирдлагыг авдгаа гэж би хэлсэн. Мосе маш одоо тууштай байдалтайгаар амьдэрсэн байгаа. Нэг төрөйтөн жүлдэхгүй. Эли явагддаг үлээ. Баалын иш үзүүлэгч нар тийм ээ. Тэмцэлддэг шүү дээ. 450 баалын иш үзүүлэгчтэй тэмцэлдэж тэнгэрээс гал бууж ирсэн. Тэгээд юу хэлдэг вүлээ мэдэн тийм ээ. Баалын иш үзүүлэгчдээс нэгийг нь ч зүгтаалгаж болохгүй. Нэгийг нь ч. Баалын иш үзүүлэгч бүгдийг нь алдаг тийм ээ. За би ингээд нэг юм уншсан ингэж гарч ийн лээ. Нэг залуу Христэд итгэж хүн нэг юм цуглаан тийм ээ. Очоод за нэг газар очоод ажиллаж байсан байна. За тэгсэн өргөдлөө өгөө шууд гараад ирсэн гэж байгаа. Үгүй яагаад та ажлаас гар өргөдлөө өгч вэ гэсэн ингэж хэлсэн гин. За өөр ямар нэг шалтгаан байгаагүй. Би зүгээр санаа зовсондоо гарчлаа. Энд ингээ байгаад исэн чинь одоо болохоор миний ингээд арьсан дээр хэр тогтоод байна. Гэхдээ энд ингээ байнга л би ажиллаад байх юм бол миний бүр ясан хүртэл энэ хэр тогтох юм тогтно гарцаагүй юм байна. Тийм учраас би эртхэн шиг гарлаа. Энэ маш том гим нүгэлтэй холбогдох боломжтой газар байгаа учраас яг мөнгө олдохгүй ч байлаа. Би ясандаа хүртэл муудаж ялзарх боломжтой байна. Тийм учраас арьс маань юм байгаа дээр би эртхэн шиг гарч ирлээ гэж байна. Тэгээ бид нар энэ амьдрангаа шийдвэртэй сэтгэл заавал байх хэрэгтэй. Тэгээ бузар сүнс бол байнга тохиролцоо хийх гэж идэг. Бузар сүнсний бүр онцлог нь байгаа. Илчлэл номноос харъя 16 дугаар бүлэг. Илчлэл 16 13절입니다. 13 дугаар ишлэл. 제가 읽겠습니다. За би уншия. Лууны амнаас, Аратны амнаас, хуурамч иш үзүүлэгчийн амнаас мэлхий шиг 3 бузар сүнс гарахыг би харав. Учир нь тэд бол тэмдгүүдийг үйлдэн. За энэ дээр харах юм бол чөтгөрүүд гэсэн байгаа. Мэлхий шиг сүнс. Мэлхий шиг сүнс гэж хэлж байгаа. Бузар сүнсийг хэлсэн байна. Яагаад бузар сүнсийг мэлхий гэж хэлсэн юм болоо? Леви 11 дээр бузар амьтны дунд харах юм бол сарьсан багваа гарч байгаа. Сарьсан багваа нэг талаар харах юм бол нэг тийм ээ аратан амьтан, гэтээ нөгөө талаар харах юм бол шувуу. Их сонин. За энд байгаа мэлхий бол хоёр нутагт нь тийм ээ. Аль аль талд нь байж идэг. За нэгдэж мэлхий бол их чимээтэй. Дээрээс нь аль аль талд нь орж идэг. Усан дээрч байна, хуурай газар дээрч байна. Бузар сүнс бол байнга л онцлог нь юу вэ гэхээр байнга л ингээд тохиролцоо хийх гэж идэг бузар сүнсний тэр онцлог нь байдаг. Яг ийм тодорхой ийм шугам зураас байдаггүй. Ийм байдал нь бузар сүнсний онцлог нь байгаа. Жаахан байхад ийм байхад болно. Ийм байхад бол болно гэд тохиролцдог. Энэ бузар сүнсний яг онцлог нь байна. Эзэн яг ийм тодорхой шугамтай байна гэдэг бол эзний онцлог байгаа. Тэг зөв заа бол заа, үгүй бол үгүй байгээ. Тийм ээ. Гэрэл ба харанхуй хуваастай адилхан энэ бол эзний онцлог нь байна. Үгэн дээр тэгж гарч байгаа. Бузар сүнс харин энийг их юм сонин эвгүй болгоод адармаатай болгож байгаа бүх зүйлийг ингээд нэг өнгөрөөд явуулах гад байдаг нь бузар сүнсний онцлог байна. Тиймээс бузар сүнс юу гэж хэлдэг вэ? Үгүй ганц удаад бол зүгээр. Ганц удаагийнхыг орхичих юм бол 2 дахь удаага хийж болдог байна. Ингээд их юм бол яваанда давтагдана. За би нэг зүйл уншиж өгье. За энд Августины бичээс гэж байна. За нэг хүн хэлж байгаа юм тийм ээ.
За энэ бузар сүнс ялааг бүтээсэн. Тийм одоо нэг баасны ялаа байдаг штэ. 하나님 만든 게 아니라 Энийг бурхан бүтээгээгүй бузар сүнс бүтээсэн. 우리 말합니다. Тэгсэн чинь нөгөө хүн хэлж байгаа. Тийм үү? 반일 마귀가 파리를 Хэрвээ бузар сүнс ялааг бүтээсэн бол бүр илүү амархан яриа гэвэл 벌레를 만들었다는 것이 тэгвэл 되겠네요. бузар сүнс өтийг бас бүтээсэн болох нэ. 저는 그렇다고 믿습니다. Би тэгж бодож байна. итгэж байна. 어떻게 тэрийг барьж иддэг тэр жижигхэн шовуу тэрийг ч гэсэн бузар сүнс бас бүтээсэн юм биш үү? Тийм юм байна. Үгүй юм бол бузар сүнс хүнийг бас бүтээж чадахгүй гэсэн үг байхгүй юм шүү гэдэг. Ингээ яваад эцэст нь юу болох вэ? Бузар сүнс хүнийг бүтээсэ ингээд нэг иймэрхүү байдлаар нэг буруу юм хүлээгээд авчих юм бол энүүгээр багаар бүр ийм сонин хачин зүйлсийг гаргаж ирдэг жижигхэн юмар. Тийм учраас би дахиад нэг юм уншиж өгье. Теннесси болон Виржиниагийн дунд яг тэр хилийн одоо мужийн шугамн дээр нэг байшин байдаг. За тэгээд тэр одоо яг тэр дунд байгаа байшингийн эзэн яг энэ дундуур нь байшин хуваагдсан байна. За тэгсэн чинь Теннессис ирээд одоо татвар хураах гээд ирэх юм бол нөгөө байрныхаа нийзэн ороо Виржиниа руу нөрвуулаад ингээд би надад эд орчил байхгүй. Харин Виржиниагаас ирэнгүүт Теннесси зүг рүү ороо тавиад дахиад тийш зөөгөөд ингээд хоёр тийш зөөнгөө ингээд татвар төлдөгөө гэж яа. Тэгээ ингэж хоёр тийш зөөж явж гин тийм ээ. Харъя. Библиэр ингээ харах юм бол байнга л шүүгчдийн үед харах юм бол эзэн устдах сүрүүл гэтэл бүрэн сүрүүлдэггүй. Соломон ч гэсэн тийм ээ 1000 эмэгтэйг өөр юм болгосон. Янз бүрийн харь эмэгтэйчүүдийг өөр авсан байна. Ингээд энэ харь эмэгтэйчүүд нь янз бүрийн химийн шүтэн шүтхийг нь зөвшөөрүүлсэн. За ингээд хамгийн анх химийн шүтэн шүтгэхэд хүргэсэн хүн бол Соломон байгаа. За ингээд энэ нь явсаар томорсоор Израиль химийн шүтэн шүтэх бүр тэлсэн тийм ээ тэр үзэгдэл. За ингээд энэ ганцхан буруу юмнаас болоод бүх өшөөснөөс бүх зүйл ингээд тархсан. Мосе үнэхээр тууштай тэр зам байж байсан. Итгэлийн амьдрал гэсэн харах юм бол яг тэр тодорхой шугамтай байна гэдэг маш чухал. За бас нэг зүйл байна. Гитлэл 12. Гитлэл 12 дээр хам Израильчууд Египтээс гарахдаа цэрэг болж дуудагцсан гэж байгаа. 12:41. $430 жилийн эцэст яг энэ өдөр эзний хамаг түмэн Египт нутгаас гарав. Гитлэл 4 дээр харах юм бол Израильчуудыг миний ууган хүүн бол Израиль гэж хэлж байгаа. Израиль нэг талаар харах юм бол хөвгүүн нь байна. Нөгөө талаар харах юм бол төг түмэн буюу цэрэг дайчид. Мосе Израильчуудыг Египтээс гаргахдаа тэр хүмүүсийг дайчдын хуваар бурхан дуудсан ба. Египтээс гарангуудаа Израильчууд 12 сар овг нь 3-3-3-аараа тэр тугийнхаа дор ингээд цугладаг. Нэгээсэндээ дайны байдалтайгаар цуглаж байгаа. За тооллого 1-ээс харъя. Тооллого 3. Тооллого 1 байна. 1-ийн 52. 52 байна. Израилийн хөвгүүд хүн бүр хуарангийнхаа дэргэд тугийнхаа доор дайчдын бүлэглэлээрээ буудлах ёстой. За тиймээс Израилийн ард түмэн 12 овог 3 овгоороо хуваагдаад ингээ өөрсдийн тугийн дорж ирсэн. Израильчийг харах юм бол зүүн талд нь Юда овг төвлөөд Арслангийн дуганд дор цугласан байна. Өмнө зүгт нь Рюбен овг төвлөөд хүний туг байгаа. За түүний дараа баруун зүгт Ефраимийн овг төвлөөд Үхрийн туг байгаа. За түүний дараа хойд зүгт нь Даны овг төвлөж байгаад бүрэгдийн туганд орж ирсэн байгаа. Энэ одоо сайн мэдний 4 номыг хэлж байгаа биз. Тэр тугийг тавиад Есүсийн төлөө тэмцэлдэж байгаа туг байна.
За бидний мэдж байгаачлан тэр дөрвөн сайн мэдээний дөрвөн номны яг онцлог байгааз Матай бол арслангийн сайн мэдээ. Марк бол үхрийн сайн мэдээ. Лук нь хүний сайн мэдээ. Йохан бол бүрэгдийн сайн мэдээ. Тэгэхээр яг энэ одоо дайны тэр байдалтаар цугласан байна. Израилийн ард түмэн Египтээс гарахдаа дайн тулаанд бэлдэж цуглаад гарсан. Тэгээд цөлийн 40 жилийн амьдралын турш Амелекийн цэргүүдтэй байлдсан. Йорданы гаталж гараад Канааны 7 овгуудтай байлдсан. Яг үүний төлөө дуудсантай адилхан шинэ гэрээний үед яг адилхан Мосе бол Есүсийн сүдэр биднийг аврах үедээ биднийг дайнд оруулахын тулд биднийг дуудсан байна. Исая 11-ийг харъя. Исая 11 бид нар ч гэсэн эзний туг дор цугласан баг. Исая 11-ийн 11-ийн 10. Тэр өдөр Есийн үндэс ард түмний туг болон мандаж үүнийг тойрон үндэстнүүд цуглаж түүний амрах газар нь алдар суутай болно. Тэр өдөр Есийн үндэс ард түмний туг болон мандаж Есүс хэлж байна. Есүс үхэж дахин амьснаар авралыг гүйцэлдүүлэн үүнийг тойрон үндэстнүүд цуглана. Есүс төвлөөд цуглаж байна. Тэгээд түүний амрах газар нь алдар суутай болно. Эзний туган дор цугласан энэ хүмүүс алдар суутай болно. Бид нар үнний төлөө тулалдахын тулд дуудагдсан. Бид нар үнний туган дор хамтдаа цугласан байна. Дуулал 60-ыг харъя. Жарын 4. Үнний төлөө өргүүлэхээр та өөрөөсөө нэмэдэг хүмүүст тугийг өгсөн. Өөрөөсөө нэмэдэг хүмүүс тугийг өгсөн. Үнний төлөө өргүүлэхийн тулд юм а гэсэн байна. Үнний төлөө бид тулалдж байгаа хүмүүс юм. Есүс бол үнэн. Есүсийн туган дор бид хамт цугласан. Тиймээс за Германы теологчдын дунд одоо Гогертон гэдэг хүн байна. Тэр хүн хүний амьдралыг дөрвөн ухтар үгээр шийддэг гэж хэлж байгаа. Эхнийх нь оф хамаарлыг хэлж байна. Хэний хамааралтай вэ? Бид аврагдах юм бол Есүстэй хамааралтай болж байгаа. Есүсийн туган дор цугласан. За дараа дахиад нэг нь for зорилгыг хэлж байна. Яагаад амьдарч байна? Эзний алдрын төлөө амьдарч байгаа. Зорилго нь тодорхой байна. За түүний дараа вит хамтдаа. Хинттэй хамт вэ? Эзэнтэй хамт, ахын дүүснэртэйгээ хамт, аз жаргал, хувь завилангаа хамтдаа нэг болгосон. Түүний дараа бай. Тэр арга барил нь үгэнд найдан ариун сүнсний хүч чадлаар бид амьдарч байгаа. Үнний туган дор хамтдаа цуглаад тэгээд эзний сайн мэдээ алдрын төлөө тулалдаж байгаа хүмүүс. Соломоны дун 6-ыг харъя. Соломоны дун 6-гийн 4. Таны бүгдээ хамтдаа чанга уншия. Амраг минь чи тэр затай алилхан жавхаатай Иерусалим шиг дур булам тугт цэрэг мэд тунч сүрдмээр. За эзэн аврагдсан хүмүүсийг хайрладаг. Амраг минь ээ. Чи Тирзатай адилхан жавхаатай. За Израилийн хамгийн үзэсгэлэнтэй хот бол Тирза, түүний дараа Иерусалим байна. Тирзатай адилхан жавхаатай Иерусалим шиг дур булам. Тугт цэрэг мэд тунч сүрдмээр юм аа гэсэн. Христийн сүлжгүй болох чуулган тийм ээ сүрдмээр тугт цэрэг мэд юм. Тугт цэрэг мэд сүрдмээр байдаг. Тийм ээ дайнд орох гэж байгаа мэд. Сүр чинь үнэхээр тугт цэрэг мэт юм аа. Сүр буюу дайсныг айдас давтуулах, бузар сүнсийг айдас давтуулах. Тэр цэрэг нь хэн бэ? Эзний босгосон чуулган бол
기치를 벌인 군대입니다. тугт цэрэг мэт юм аа гэсэн. 그래서 Иймээс Израилийн ард түмэн Канаан нутгийн 7 үндэстэн Амалекийн цэргүүдтэй тэмцэлдээд байлдаад түүнтэй адилхан бид бүхэн аврагсан дараа юу лээ? Өөртөөгөө тэмцэлддэг, дайтдаг. Бас хоёр улсын хоорондох тайн дулаан бас байгаа. Яг одоо бид нар ч гэсэн яг одоо цэрэг болж дуудагдсан. Сатаны улс байгаа. Энэ газарт Есүс Бурхны улсыг авчирсан. Тиймээс авралыг дамжуулж хүмүүсийг аврал хүргэснээр юу болох вэ? Бурхны улс илүү томорч байгаа гэсэн. Энэ дайны төлөө бид дуудагдсан. Тиймээс хизээ хүн Бурхны улсад хамааралтай болсон бай. Гим нүглээ уучлуулах тэр үед Бурхны улсад хамааралтай болж байгаа. За дахиад хэдэн ишлэл хараа тэгээд дуусгая. Дахиад хэдэн ишлэл харъя. Колосай 1-ийг харъя. Колосай 1 Колосай 1-ийн 13. Тэр биднийг харанхуйн эрх мэдлээс авраад хайрт хүүгийнхээ хаанчлалд шилжүүлсэн юм. Хүүгийнхэн дотор бидэнд нүглийн уучлал болох золилт байна. За бид нар хүн нэмэ бузар сүнсний иргэшил доор байж байгаад Бурхны хайрын тэр хүүгийнх нь улс руу шилжүүлэгдсэн. Тэр арга нь гин нүглээ уучлуулахаас өөр арга байгаагүй. Сайн мэдээг тараагаад хүн гим нүглээ уучлуулах үед тэр хүн бузар сүнсний хаанчлалаас Бурхны хайрын хүүгийнх нь хаанчлал руу Бурхны улс руу шилжүүлдэг. Тийм учраас сайн мэдээ тараа гэдэг тийм чухал байгаа юм. Марк 4-өөс бүгнийг харъя. Марк 4-ийн 11. Тэр тэдэнд Бурхны хаанчлалын нууц та нарт өгөгдсөн. Харин гадна байгстад бүх юмс сургаалт зүрэлээр ирдэг. Тийм болохоор тэд харан харавч ис ухаарч сонсон сонсовч үл ойлгоно. Ингэснээр тэд эсэргэж үл уучлагдана гэжээ. Хүн гим нүглээ уучлуулахгүй бол яг одоо Бурхны хаанчлал, бузар сүнсний хаанчлал энэ хоёр байдаг гэдгийг ч мэддэггүй. Гим нүглээ уучлуулах тэр үед би чинь Бурхны хаанчлал руу орж байгаа юм байна гэдгийг мэддэг. Сүнслэг дайнд орж байгааг ч мэддэг. Бид нар чухал гэж бодож байгаа зүйлс. Тэр зүйлсүүд маань бид нар яг одоо үхээд 5 минут л өнгөрөхөд бидний бодол бүр тис ондоо болно. Яг одоо энэ байдлаа бид нар үхлээ. Эзний өмнө зогслоо гэвэл би энгийн үед нөгөө чухал гэж бодож байсан зүйлсүүд ямар ч чухал зүйл биш байжээ гэдгийг мэдэх болно. Хинтээ нөгөө хаана ямар хоол идэх хүлээ, ямар амлалт болзоо байгаа. Гэхдээ эзний өмнө зогсох юм бол үнэнхээр чухал зүйл чинь сайн мэдээ тараахын тулд тэр залбирч байсан цагууд Библийг хичээнгүйлэн сурж сайн мэдээ тарааж сайн мэдээний төлөө өөрийнхөө бүх жаргал зовлонгоо хуваалцж байсан энэ бүхэл зүйл хамгийн чухал байжээ гэдгийг мэднэ. Ингэн гэж мэдсэн бол илүү их олон хүмүүсийг авал руу хүргэхгүй явдаа гэж ойлгоно үстэй. Бид нар юун чухал вэ гэдгийг мэдэх хэрэгтэй. Тийм учраас өнөөдөр дамжуулсан үгээ дахиад нэг товчхон цэгцлэе. Египтийн фараон хаан, за Мосегийн Египт тэр фараон, за Бурхны сүүдэр гэж хэлж болж байна. Фараон хааны өмнө гимтэн хоёр хүн байгаа. Энэ ертөнцийн бүх хүмүүсийг гимтэн юм гэдгийг нь харуулж өгч байна. Хин хаан хэнийг нь хүлээж авсан бэ? Талах болон дарс яг байгаа тэр чигээр нь өргөсөн хүнийг нь хүлээж авсан тийм биз? Тэгэхээр Есүсийн гүйцэлдүүлсэн авралын сайн мэдээг хүлээж авсан тэр хүн л явна. Есүсийн гавья дутуу байгаа баха гэж бодоод өөр зүйлийг нэмж байгаа хүн. Тэр хүн үхсний дараа тис ондоо сайн мэдээ учраас тэр хүн сүрэх боломжтой байна. Бас
주님 피로 구원을 받은 사람은 Эзний тусаар аврагдсан хүн 파라오 왕과 Фараон хаан болон 준 것처럼 Йосеф тийм ээ замын хүнсийн өгсөнтэй адилхан бидний амьдралын замд ч эзэн сүнсний маань хэрэгцээтэй хүнсийг хангалтайгаар өгдөг. 그걸 잘 За тэгээд үүнийг сайн тэтгэгдэж аваад хүний амьдралаа өнгөрүүлэх хэрэгтэй. Тэгээ хаан хэлдэг. 가나안 땅에 있는 거 Канаан нутагт байгаа зүйлээ тэр эд хөрөнгөө бүх хайрлаа. Битгий санаа зовоо. Энд бүх зүйл байна. 우리가 눈을 들어보면 Бид нар нүдээ өргөд харах юм бол дивааж нь бүх зүйл байгаа. 다 있으니까 Бүгд байгаа учраас бид нар 자본의 인생을 살고 бадарчны амьдралаар амьдарч, төрс өөрсдөгчээр амьдарч. 열심히 살아야 되지만 Энэ ертөнц мэдээж хичээнгүйлэн амьдрах ёстой. Гэхдээ санаа зовлгүйгээр амьдрах ёстой юм а гэдэг мэдээд Йосеф гэдэг үнээр дамжуулан Египтийг захирч байсан шиг Бурхан 예수님 통해서 Есүсээр дамжуулаад бүхий зүйлийг захирч байгаа. 예수님이 Есүс 사건을 가지고 있는 үхэл амьдралын эрхийг өөртөө байлгадаг гэдгийг 그리고 бид нар мэдэх хэрэгтэй. 예수님과 Бас 연결돼서 Есүстэй холбогдож хамтдаа тэр хүнсийг хуваалцдаг хүн болох ёстой. Мосе 이제 하나님 편에 서서 Бурхны тал зогсоод 에집트 파라오 Египтийн хаан фараонд байсан тэр бүхий зүйлийг гаргаж ирсэнтэй адилхан тэр чинь тохиролцоо хийгээгүй учраас бүгдийг гаргаж ирсэн шүү дээ. Бид нэр эзний тал зогсоод эзэнтэйгээ хамт бодлор сүнсний иргэшээлд байгаа хүмүүсийг бүгдийг гаргах хэрэгтэй. бид нар дайдахын тулд дуудагдсан хүмүүс. Бид нар одоо цэргийн хуваар дуудагдсан гэдгийг бодох хэрэгтэй. Энэ удаа зуны нэгдсэн семинар 7 ээлжээр явна. Сүнслэг дайн тулаан энд явж байгаа учраас тэр хаан хэлсэн. Тийм ээ? Бүх гэрийнхнийгээ дагуулад ир гэсэн. Бид нэр энэ сайхан деваажин байгаа учраас энэ деваажинд хамгийн их олон хүмүүсийг дагуулan явах хэрэгтэй. Тэгээд Египтийн нутагт тэр сайхан зүйл байгаатай адилхан деваажин бүх зүйл сайхан зүйлс бүгд байгаа. Тийм учраас бүх тэр хамгийн олон хүмүүсийг дагуулan явах хэрэгтэй. Үйшээ дагуулахын тулд сайн мэдээ тараахаас өөр зам байхгүй. Залбирцгаая. Энэрэнгүй бидний бурхан аав минь биднийг эзний үнэт цусаар аварч найдвар дунд амьдруулж байгаа талархаж байна. Энэ удаагийн 7 ээлжийн зуны нэгдсэн семинарт дамжуулан эзэн та хамтдаа байж эзний хүч чадал үйл ажиллагаа хамтдаа байж биднийг эзэн та өөртөө эрхмээр хэрэглээрэй. Илүү олон хүмүүсийг эзэн та өөрлөгөө эргүүлэхэд ажиллаж туслаарай. Бидний аврагч эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен.